За үзэгчтэй ингээд өдрийн хөтөлбөрийн маань зочны цаг бэлэн хүрэлцэн ирсэн байна. Тэгээд зочинтайгаа танилцуулъя. За энэ удаагийн зочноор New Grand компаний захирал Даш Тава хүрэлцэн ирсэн байна. Танд өдрийн мэнд төргий. За. За, ундаа насан. За, юуны төрөнд бас зочныхоо ярилцлагыг манай өмнөх зочны цагуудаар одоо буддийн шашинтай, христийн шашинтай, за мөн түншлэн мусульман шашинтайгээ маш олон хүмүүс оролцож ирсэн. Тэгээд энэ удаад бас таныг өөр онцлогтой, өөр шашны зан үйлийн талаар бас яриахаар ирсэн. Тийм ээ. Намаг Даш Тава гэдэг. Би өөр Хангай аймгийн 9 зуун сумаас ихэсэ анцаараа эмч осорж өссөн нэг настай та. За, ярины гол сэдэв маань одоо бид нар зан үйлээ буруу хийгээд байгаа юм аа. Зан үйл гэдэг маань өөрө үүр тайлал гэдэг. Тайлал гэдэг маань тэр одоо үйлэн дээр ямар зан үйл гарч байна, ямар хэлбэр дүүс гарч байна, ямар одоо цаашдын ирээдүй маань юу болох гэж яаж тэрийг их эзэн өвөг дээсүүд маань бүгд тэрийг хийж ирээд өнөөдөр Монгол гэдэг их гүрэн байгуулсан түүх байдаг. А гол сэдэв маань одоо өнөөдөр бид нар юунд итгэхэд юунд бид нар ер нь юунд юнас төрсөн юм бэ гэдгийг болох гэж байгаа байхгүй юу? Тэгэхээр бид нар будаанаас төрөөг бид нар их сайхан хэвлийнээс хүн болж төрсөн Монгол хүн. А гэтэл өнөөдөр юунаас төрөөд будаанаас төрүүлээ. Тэ хатгаар хатаж оролгоо. Тэгэд өхүүлээд тэрийг хаслуулж өхүүлээд эн чинь дом. А гэтэл өнөөдөр урд өмн яадаг вэ? Тэр хээр хөдөөлөвдөг. Тэр хөдөөлүүлээд дээ тэнгэр руугаа хэрэгээ явуулчихдаг тийм сүнс нь сахиулсан. Тэр чи одоо яадаг вэ? Өнөөдөр бүгд буруу зан үйл хийгээд нар жаргаж иргээгээд нар манд туга мандуулах хэрэгтэй юм чи жаргаагаар жаргаж иргээд нөгөө хонх тумраа балер балер юм аа уншуулаад эн чинь болохгүй шүү дээ. Манжид бид нар хичнээн 100 жил, одоо бүр 500 жил, одоо бүр ингээд Монгол бүгдээр манж боллоо шүү дээ. Манж болоод дуушлаа шүү дээ. Одоо манж болоод яах гэдэг юм бэ? Манж гэдэг чинь юу гэсэн үг вэ? Тэрнээс орж ирж байгаа тэр төвдөөс орж ирж байгаа муу муха балиар хаадаг байна. Тэр муу муха тэр юу гэдэг нь эргчүүл, юучлээ тийм балиар юм. Тэр бузар юм яах гэдэг юм. Тэр бид нарт юу өгсөн юм бэ? Тэр нэг айлт нэг ядтаа нэг хэвэн боо май гэдэг өгчсөн тийм түүх вэ юу? Байхгүй. Тэр үг дэйцүүд мэн хөөрхий зөсөө өргсөн лам болсон шүү дээ. Лам гэдэг чинь өөрөө манжаас гарсан юм. Манж зохиосон тэрий. Малыг монгол зохиосон. Малыг хүнд ойрхон болгохгүй тэрийг зүсэн нийлүүлсэн тийм үг дэйцүүд нь тийм агуу хүмүүс байсан. Тэгэд өнөөдөр юу болчиход байгаа юм? Монголчууд мөн биш, бүр зүгээр хийч биш манж болж дууслаа. Бүгд өнг мөнгөнд орлоо. Миний итгэл сэтгэл нь баахгүй болсон. Хинд итгэх вэ? Тэр бөөдөө итгэх гэж байна. Одоо нөгөө нэг шарын шашинд идэх гэдэг юм. А нөгөө нэг христийн шашинд идэх гэдэг. Өөр одоо юунд идэх гэдэг юм бэ? Хүн хүндээ ч идэхгүй болчихлоо шүү дээ. Энэ чинь нийгэм чинь ингээд бүр заваараа дууслаа шүү дээ. Шашин гэдэг чинь өөрөө хүний сүсэг бишрэл. За дээрэс нь одоо хадгийг бид нэр эзэн тэнгэрийн бас тэнгэрийн өнгөтэй химээ дээдэлдэг шүү дээ. Тэнгэрийн өнгө чинь мөнгө тэнгэрээрээ байдгийг. Хилцээч тэр хуурьшгүй. А тэрийг хуурьхсан хүмүүсүүд нь тэр төвдүүд байхгүй. Тэр далаалам гэдэг нэг бадяр бузартаа хард энийг. Тэр чи авцарч ирээд ийшээ ингээ домоор явуулаад иддик. Домоор. Тэр чин дом шьт. Одоо бүр монголчууд бүр хадгаа толгоон дээр зүүлээ шьт. Усаа бид нар зарж болохгүй. Болёч тээ. Тэр болохгүй юм. Тэр хурдгээд нэг юм эргүүлээд жаргааж эргүүлээд энэ байж болохгүй асуу. Бид нар зөв зан үйл рүү гал орох ёстой шьт. Зөв зан үйл нь юу? Зан тэнгэрээ. Мөнх тэнгэр чин тэнгэрээрээ бид. Бид нар тэр домыг хийж явж ирсэн. Түүхтэй бид. Тэр уг дэсүүд мэн юу хийж ирсэн дом гал бид нар гал суудалтай шүү дээ. Тэрнээс юу төмөрөн дээр суудсан, юу модон дээр, усан дээр суудсан ч гинэв. За ёстой харин би хэлчихэ. Чойж амцгаа ёстой харин тэгж яг тэр далай ламынхаа үүрт очиж хөвдөх гэж гэлээ. Тэрийг очиж хөвдөө тэмчээний очиж тэр одоо тэг мэгзэн мэгзмээ унш тэр далай ламтайгаа цуг. Чи би одоо хэлээд шүү дээ. Арсан тайжийн толгойг хий авсан. Хилээв далай ламд мөргөснийхэн төлөө тэр хүн толгойгоо авахгүй. Тэр мэдний үүгдээс тэрч бас нэг хүн бас нэг түүх бас нэг зарим нь алдаатай зарим нь алдаагүй юм байдаг л да юм хоёр талтай шүү дээ. Өтгөө тэрний толгойг яах гэж авсан. Тэр чи зөв шүү. Тэр Монголын хүний итгэл сэтгэлийг авах юм бол тэр хүний толгой хүүхдийн толгой таны итгэл сэтгэл мэднэ гэж толгойг нь ав. Тэр кинон байт. Гэхдээ киноныга солонгосын янз янзын хачаач кино үзүүлж байгаа. Монголынхоо тэр түүх болсон кинонуудаа гаргал та. Бид нар ямар түүгээр явж байгаа тэр солонгосын үүгээр ямар дуудаад байгаа юм шүү дээ. Болохгүй шүү. Тэр чинь ерөөсөө бид нар зан үйл гэдэг чинь тэр канон дээрээс чинь илт байгаа шүү.
гэдэг нэг нөхөр гарч ирээд бүгдийн толгойг нь авчаа яйдсан. Дараа нь тэр Цэдэн бол гэдэг нь бүгдийг авчиж чоо бас хоёр нийлж аваа бүгдийн толгойг нь тастаа. Тэр чинь надад Тэнгэр язгууртай уусууд бас айсандаа тэр хүмүүс чинь зүсээ өврөхсөн лам болсон шүү дээ. Лам гэдэг чинь манжууд гаргасан болохоор малыг монгол хүн гаргасан. Хүнтэй ойрхон бол. Янгирыг зээртэ нийлв ямаа гэдэг амтны гаргасан. Тэрний өмсөх ховс мовц одоо юу гэдэг тэр. Хониг морийг хулан тах хоёрыг нийлүүлж морь гэдэг унлаг юм. Тийм үү? Үхрийн сааж тэр цагаан хэдэ бидний эд жуух юм гаргасан. Тэмээг жин зөөх гэж гаргасан болохоор үхэр тэргэн дээр суусан бид нар монголчууд биш. Тэмээ чи хол зам дуулна. Тэр чин усаа хотоодондоо хийгээ тэгээ тэр хоёр бүхэндээ хийгээ явдаг хол зам дуудаг. Тэмийн жин байсан болохоор үхэр тэрхтээ монголчууд биш. Үхэр юуны өнгө ялгдав. Улаан өнгө ялгдав. Улаан өнгөрөө бид нар том хийдэв. Тэгэхээр тэр нөхдүүд одоо болох хэрэгтэй одоо. Одооноос одоо тэр нэг Чингисийн юу муу ч гэнүү тэр одоо өвөг дээсээр нь бизнес хийгээд байгаа. Галын дахлаг гэхэд 100 мянган төгрөг өгч такс нь ордог. Тэр болоор болохгүй тэр. Энд чинь Монгол хүн шүү дээ тэр чинь. Усаа зараад тахтай яах вэ? Адаг гарна усаа зараад тахтай яах. Тэр хүнээр гадны хүн тэр худлыг чинь бариад өгсөн юм. Ойл ма урс тедэн дөрөв тедэн дөрөв бид нар чи мөн бөгөөд гол урсдаг бид нар бүх гол нь дандаа гадагшаага урсдаг монгол хүмүүс 3 сая хүнийг одоо усыг зараад яах юм бэ болохгүй шүү дээ энэ чи монгол нөгөө нь голдрог хатаад байна шүү дээ үгүй тэгээд тэр шашин дууга бүгдээрээ дайрцсан тэр одоо үнэн одоо тэр бурхан одоо бурхан зурж бүтээд амьд хүн бид нар өвг дээдсээ зурж бүтээлгээ тэрднийхээ доор тэр тавих ёстой юм а тавиад одоо тэр өглөөнийхөө цай өдрийнхөө хоол, оройнхоо унтах цайг нь тэржээ тэр дээд тэнгэрээс тэр хүмүүс ч орж ирнэ, орж ирэхгүй. Одоо яасан юм бэ? Хаслуулцсан болохоор ч тийм арахгүй. Яаж вэ? Тэр нь яасан бэ? Нөгөө нэг бурхан баян намсрайг нь өөр юу нэг хачаа хачаа юм аваачаа тэрийг хатгамлаар, тэрийг гойцсон. Жигтэйхэн гой болгаа. Үгүй ээ. Тэр ч гой сайхандаа биш. Хүний итгэл сэтгэл үү? Итгэл сэтгэлээр тэр юм чи орж ирдээ. А тэрнээс зүгээр нэг энэ ста амар гой бурхан тэрийг одоо тэгчүүл ингчүүл тэр чинь тэр буддын шашныгаар амьдуулаад байна гэсэн үг шүү дээ. Тэр далаа лам гэдэг нэг балаа юм амьдуулаад тэр хингээд чой үл хэн блэ нэг балаа нөхөр байгаа шүү дээ. Хошногийн долооч гол гүгээд идэг далаа багш. Тэрийг ингээд гүгээд байна. Тэр юу ичээч Монголын ард түмэн өнөөдөр боол болох гэж төрөөгүй чи би бүгд бид нар өнөөдөр Монгол өгөөд мөнгө гэж бид нар тэр үгдээцсэн шүтээгүй тэр цагаан сараар яаж вэ? Бүр хідэн зуун одоо бүр хөдөөнөөс үрж байдаг өгсөн үний хумс ус хоёр ургадаг. Тэрэн дээр очоо тоногороо дүн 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 хадаг бариад. Хөксчүүд мань хадаг барина. Хадаг гэдэг мань усны үг ус. Тэгээ залуучууд нь доогороо орох тэрэ галан дэс ус уудагаа усаар тав тав дараад байдаг. Энэ чи дом штэ. Бид нэр домд дууслаа штэ. Бид нэр домд ороод бүр арай хитэрлээ штэ. Тэгээ жаргаа жаргаа жаргаа. Монгол төрөнд тэгж болохгүй Монгол дурхт онгод бид нар юу шүтэх юм бэ мөнх тэнгэр гэдэг чинь хизээч дандаа цинкэр үлдээ тэрнээс хувирдгүй юм тий Үүл гарч ичээ тэр гэхээр одоо ингээд бөө мөргөл бөөгийн шашныг л мөнх тэнгэр дээр харин одоо энэ шүлүүд гараад ийн л да энэ маш олон язгуур буулгаж байна үнэн а тэгтээ тэр чинь нөгөө соронзон дөлгөнд баг болох тий соронзон дөлгөнд бөмбөр нүдтэй нөгөөд үл пүс гээ гүйж ордог а тэнд нөгөө төрөлцөн хүмүүсийн сагсаг авцсан тэгэл тэр бүрэ тайл хийж чадахгүй шүү дээ Мөнх тэнгэрийн хүчин дор байдаг бид нар Монгол мөн бөгөөд болно. Бид нар боолтой байсан болохоос шүү. Боол болохгүй тэнд хідэн зуугаар очилж байна. Тэр одоо тэмүр явж байгаа гай үүгээр яах гэж дуудаад байна. Бид нар доторх энэ жимсний дотор тал нь өтчихсэн баг. Гадна тал нь гялгар байдаг. Хүн дотороос өтчих юм бол тэгэл өнгөрөө. Бид нар дотороос өтсөн. Одоо тэр чөөжин баг толгоон дээр минь авьж хадаг жоох нь. Одоо тийм бол мод болгоны гадаа авьж уул усны уу болгон дээр авьж хадаг. Бангайц нөгөө баралч үцэн төвдөөс ирсэн нэг юм хачин бичиг байгаа шүү дээ. Ингээ төвдөөч нэг аа уфлээ тэрэнд одоо тэрийг омш та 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 тэр бид нар юу тэнгэрч бич чич мэдвэгш. Мэдхгүй ч гэдэг төв бичиг. Би танд дом талаас илүүх асуулт тавьмаар байна л та. Дом ягаад одоо монголчуудын сайн дом муу дом. За жишээлбэл одоо хүүхэд үнэгчлэх үед үнэг хайжилч яадаг. Энэ сайн тал юм. Түн чинь сайн тал шүү дээ. Бид нар чинь дээр үү. Одоо энэ ус өвчсөн янз янзын чөтгөрч бидний дутгаар явж байгаа байхгүй юу? Тэр хаслуулсан. Өөр хэд бид нар ч та нарт хэлж чадахгүй. Ягаад? Яаж хэлж чадах юм бэ? Та нар ойлгохгүй. Өөр хэд бид ч одоо нөө сүт тоон дээр 1 3 5 гэдэг тоон дээр юм авч хаслаад тэр чинь хөрснөөс нь тасдаж аяад тэгээд авслаад тэгээд тэр чинь одоо сүйд бүр амар ус шитагаад байдаг болохгүй
эн чи зан үйл биш болчоод шít. Бидний бүр мөхөх тал руу улам л доошо хийгээл газар руу наваач булаад булсан юм өмхийрээ тэр наваач шар өвчг гаргаад эн чи болохгүй шít. Үгдээсүүд тийм ухаантай юм шít.